хамтдаа залбирцгаая. Биднийг хайрладаг ариун инэрэнгүү бидний бурхан аав минь. Бурханаас холдон гэм нүгэл дунд алдагдсан байсан бид бүгдийг та өрөвдөж гэм нүглээсээ болоод бидний авах ёстой байсан хараал шийтгэлийг Есүс бидний өмнөөс өөрч эзний урсгасан тэр үнэт цусаар бидний гэм нүглийг мөнхөд угааж өгч дахин шүүлт болон хараалыг авахгүй болгож биднийг мөнхийн бурхны хаанчлалд орох тэр мөнх ам болон суалдарт найдварыг өгсөн таны агуу нэгүсэлд баярлаж байна. Энэ цагт эзний цусаар аврагдсан бид бүхэн эзэн таны өмнө хамтдаа цуглан эзний нэгүсэл болон алдрыг магтан дуулж үгнээс сурж эзэн таны хамт байгаа энэ ариун нөхөрлөл дотор нөхөрлүүлж байгаад үнэхээр их баярлалаа. Энэ цагт ч эзэн та бидний дунд хамт байгаад итгэж байна. Бидний хүн тус бүрийг ажиглан хараад Бурхан та өөрийн өршөөлийн мутраараа зууран барьж өгөөд эзний үг болон хүч чадлаар биднийг илүү ихээр шинчилж өгч бид Бурхан таны хүүхдээр ичих зүйлгүй үлдсэн амьдралдаа Бурхан таны хүсэл ба алдрын төлөө амьдарч чадхад биднийг захирч өгч удирдах өгөөрэй. Орон даяар байгаа манай чуулган дэлхийн олон чуулганууд хүн хэцүү байдал донд итгэлээ сахин сайн мэдээг тарааж байгаа бүхий л ахын дүүст эзэн та хамт байж өгөөд үг болон мэргүү ухаан ариун сүнсний хүч чадлаар хамт байж өгч ямар ч зовлон нөхцөл байдал донд эзний сайн мэдээг зоригтойгоор гэрчлэн алдагдсан сүнснүүдийг эзэн тань руу удирдах авралт хүргэх Бурхан таны тэр агуу үйл хэргийг биелүүлэхэд та туслаарай. Цаг үе тутамд их хэрэгтэй үгийг бидэнд өгч бидний явах замыг зааж өгдөг эзэн минь. Энэ цагт ч бидэнд илчлэхийг хүссэн өөрийн үг Бурханы ариун хүсэл түүнийг илүү ихээр ойлгуулж ухааруулж өгнө. Бид одоо ч дэндүү сул дорой учраас Бурхан таны хүслийг ялгаж салгахгүй олон бий өөрийн махан биеийн хүслийг даган амьдрах үе бий. Үг болон хүч чадлын мутраараа та биднийг бүрэн төгс болгож өгөөд бид үнэхээр Бурхан таны хүүхдээр зөв зохистой амьдарч чадхад удирдах өгнө. Бидний дунд нэг хүнч болов. Мөнхөд алдагдах хүн байхгүй бахаар нэгүслийг дүүргэж өгөөрэй. Энэ цагийг бүгдийг нь ариун сүнс танд даатхан бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Магтан дуулах болно.
За Библийн Матай 24-ийн 42-оос 44 хүртэл уншиж өгье. Матай 24-ийн 42-оос 44 уншия. Тиймээс эзэн чинь ямар өдөр ирэхийг та нар мэдэхгүй тул сонор соргог бай. Харин үүнийг мэд, хэрв гэрийн эзэн шөнийн аль манааны үед хулгайч ирэхийг мэдсэнсэн бол тэрээр сонор соргог байж гэрээ ухуулахгүй байх байсан. Тиймээс та нар ч мөн бэлэн бай. Хүний хүү та нарын санаагүй цагт ирнэ. За энэ хүртэл байна. Өнгөрсөн 7 хоногийн эзний өдөр заасны дагуу аврагдсан итгэгчид бол одоо дахин ирэх эзнийг хүлээж амьдарч байгаа. Энэ Библиэд бүхэлд нь хуучин гэрээ, шинэ гэрээний Библи дотор Есүсийн дахин ирэлтийн тухай айлцсан үг тоолохын аргагүй олон гарч байгаа. Эзний дахин ирэх өдөр Бурхны төлөвлөсөн бүхий л зүйл биелэгдэх болно. Бурхны гүйцэлдүүлсэн авралын үйл хэрэгч гэсэндээ дуусах болно. Хүн төрлөختний түүхч гэсэндээ нэгэн зэрэг дуусхаас өөр аргагүй байх болно. Бид нар Бурхны төлөвлөсөн төгсгөлийн цаг үед амьдарч байгаа гэдэг нь баталгаатай үнэн. Бид нар тун удахгүй дахин ирэх эзнийг хүсэн тэмүүлж хүлээх хэрэгтэй. Еврей 10:37-оос харах юм бол айсгүй нэгэн тун удалгүй ирнэ. Эссатн гэсэн байгаа. Тун удалгүй гэж хэлсэн байгаа. Биднийг бодоход бол үнэхээр урт цаг хугацаа юм шиг боловч Бурхныг харахад тун удахгүй ирнэ гэж хэлсэн байгаа. Гэтэл бидний амьдарч байгаа энэ цаг үе бол энэ үг үнэхээр яг тохирсон тийм цаг үед амьдарч байгаа гэж бодогдож байна. Тун удалгүй айсгүй нэгэн ирнэ гэж амласан тэр нэгэн ирэх нь байна. Эзэн ирэх юм бол авралын үйл хэрэг зогсохоос гадна аврагдсан Христэд итгэгчийн энэ газар дэлхий дээрх итгэлийн амьдралч гэсэндээ түүгээр дуусгар болж бид нар дахин ирэх эзнийг хүлээж аваад тэгээд эзэнтэй хамт тэр мөнхийн улсад орох болно. Гэхдээ эзний дахин ирэхийн өмнө биелэгдэх ёстой шинж тэмдгүүд олон байгаа. Тэр бүгд нь бидний амьдарч байгаа энэ цаг үед бүгд биелсэн байгаа. Өнөөдөр эзэн ирсэн ч Библиэс зүрх юм юу ч байхгүй. Бүгд биелэгдсэн болохоор бид нар үнэхээр өнөөдөр ирэх нь үү, маргааш ирэх нь үү? Өдөр болгон эзэн ирэхийг хүлээгээд амьдрахаас өөр аргагүй тийм цаг үед байна. Энэ дэлхийд гим нүгэл дүүрэн байна. Энэ газар дэлхий дээр олон төрлийн гамшиг болон дайн аюулууд бидний нүдний өмнө болж байгаа.
Тэгэхээр Бурхны сүүлд нь төлөвлөсөн их зовлонгууд бас байгаа. Эзэн ирэхэд аврагдсан итгэгчид бүхий л тэр зовлонгоос аврагдах байгаа. Бурхан энэ ертөнцийг усаар шүүхээр төлөвлөөд үерээр шүүхээс өмнө Енохыг Бурхан амьдаар нь дагуулж явсан шиг сүүлд Бурхан энэ дэлхийг галаар шүүхээр төлөвлөсөн. Энэ өдөр ирэхийн өмнө биднийг дагуулж явнаа. Тиймээс бид нар дахин ирэх эзнийг хүлээж байгаа, хүсэн тэмүүлж байгаа. Тийм сэтгэлээр бид нар Бурханы өмнө ямар хүн байх ёстой вэ гэдгийг дахин нэг удаа бодож үзэх хэрэгтэй байна. Тиймээс өнгөрсөн цагт эзний тэнгэрт дахин ирэхэд аврагдсан итгэгчид 1-р Тесалоник 4:16-17 дээр гарч байгаачлан тушаалын уухай тэргүүн тэнгэр элчийн дуу ба Бурхны бүрээнээр эзэн өөрөө тэнгэрээс бууж ирнэ. Тиймээс тэнгэрт ирнэ гэж хэлж байгаа. Тэгээд Христ дотор үхэгсэд эхлээд амьлна гэсэн. Аврагдаад үхсэн хүмүүс Христ дотор үхэгсэд эхлээд дахин амьлна. Дахиад үхэхгүй, ялзрахгүй тийм сүнслэг биеэр дахин амьлах болно. Тэгээд амьд үлдэх бид дахин амьлсан итгэгчидтэй хамт тэдэнтэй хамт агаарт эзэнтэй уулзахаар үүлэн дунд өргөгдөж тийхүү эзэнтэй үргэлж хамт байх болно. Төрүүлээд аврагдаад үхсэн итгэгчид үл муудах сүнслэг биеэр дахин амьлж амьд байгаа хүмүүс нь нүд ирэмхийн зур өөрчлөгдөөд агаарт ирэх эзнийг хамт огтон авах болно. Гэхдээ бид нар үхэлгүйгээр амьдараа эзнийг угтаж авч болох тийм цаг үед амьдарч байгаа нь баталгаатай. Яагаад вэ гэвэл эзний дахин ирэхийн өмнө биелэгдэх шинж тэмдэгүүд одоо үлдсэн шинж тэмдэг байхгүй бүгд биелэгдсэн болохоор өнөөдөр эзэн ирэх үү маргааш ирэх үү хизээч эзнийг ирэхийг хүсэн хүлээж тэгж амьдрахаас аргагүй тийм төгсгөлийн цаг үед амьдарч байгаа нь үний юм аа. Өнөөдөр харин эзнийг ирэхэд болох үйл явдлуудын тухай үгнээс түр хэлж өгөөд Есүс тэнгэрт ирээд 7 жилийн зовлонгийн дараа газар дээр дахин бууж ирнэ. Энэ үйл явдлын тухай хэлэх гэж байна. Эхлээд Матай 16 Матай 16-гийн 27-г хайж олъё. Матай 16-гийн 27 хамт уншия. Хүний хүү тэнгэр элч нарынхаа хамт эцгийнхээ алдрын дотор ирэх бөгөөд хүн бүрд үйлийнхэн дагуу хариу өгнө. За Есүс өөрийгөө хүний хүү гэж хэлсэн байгаа. Бурхны хүү хүний хүү болсон байх нь тиймээс тэнгэр элч нарынхаа хамт эцгийнхээ алдрын дотор ирэх бөгөөд гэж байна. Эхний ирсэн Есүс гэмтнийг аврахын тулд үнэхээр ядруу дорой тийм дүр төрхөөр ирсэн байгаа. Тиймээс тэр бүхий л хүмүүсийн авах ёстой байсан хараал болон шүүлтийг оронд нь авч загалмай дээр тэр зовлон эдэлсэн байгаа.
Харин дахин ирэх Есүс бол Тэнгэр элч нарынхаа хамт эцгийнхээ алдрын дотор ирэх бөгөөд магтан дундаж тийм байгаа. Энэ дэлхийн үл тоомсорлож орхисон бидний аврагч агуу алдар болон аимшгаар дахин гарч ирэх болно. Энэ дэлхийн ертөнцийн гадуурхаж хайж загалмай дээр алсан тэр Есүс дахин ирэхдээ агуу алдар болон Бурхны аюумшгаар дахин ирэх нь байна. Тиймээс Тэнгэр элч нарынхаа хамт эцгийнхээ алдрын дотор ирэх бөгөөд төг түмэн Тэнгэр элч нарынхаа хамт алдрын дотор ирэх үед тэр үед хүн бүрд үүлийнхэн дагуу хариу өгнө. Эзэн дахин ирэхэд юу болох вэ? Хүн бүрд үүлийнхэн дагуу хариу өгөх тийм шүүх үйл явдал болох нь байна. Еврей 9:27 дээр хүн ганц удаа үхэж дараа нь шүүгдэхээр товлогдсон шиг гэсэн байгаа. Энэ дэлхий дээр нэг удаа төрөөд хэдэн 10 жил амьдарч байгаад үхээ дуусах биш. Түүний дараа шүүлт байгаа гэж хэлсэн байна. Аврагдаагүй хүмүүс бол үхэх юм бол бас шүүлт аваад там руу хаягдахаас аргагүй. Гэхдээ энд хэлж байгаа хүн бүрд үүлийнхэн дагуу хариу өгнө гэж байгаа энэ үг нь мэдээж аврагдаагүй хүмүүс ч гэсэндээ эзэн ирэх юм бол шүүлтээр яах ихэн шийдэгдэхээр зогсохгүй. Аврагдсан хүмүүст ч гэсэндээ онцгойлон хэлсэн үг гэж бодож байна. Бид аврагдаад үлдсэн амьдралдаа хэрхэн амьдарсан бэ гэдгээрээ хүн бүрд үүлийнхэн дагуу хариу өгнө гэж байна. Хүн бүрд үүлийнхэн дагуу. 2-р Коринт 5:9-10-аас харах юм бол Илч Паул тиймд гэртээч байсан, холдж одсон, түүнд таалагдах нь бидний ирмэлзэл үлээ. Амьдрсан ч үхсэн ч зөвхөн эзэнд таалагдахын төлөө хичээсэн гэдгийг хэлж байгаа. Яагаад тэгэх ёстой вэ гэвэл учир нь бид бүгдээрээ Христийн шүүх суудлын өмнө гарч ирэх ёстой бөгөөд биеэрээ үйлдсэн сайн эсвэл муу бүхнийхээ төлөө хүн бүр хариугаа авах болно гэсэн. Бид нар яагаад энэ дэлхий дээр амьдрах хугацаанд Бурхны хүслийн дагуу амьдарч Бурханд таалагдах ёстой вэ гэвэл эзэн ирэх өдөр хүн тус бүрд үйлсийнхэн дагуу Бурхан хариу төлөх учраас гарцаагүй Христийн шүүх суудлын өмнө гарч ирэх ёстой гэж байна. Аврагдаагүй хүмүүс Илчлэл 20-ийн 12-14-өөс харах юм бол өхөксөд үйлсийнхээ дагуу шүүгдэв, 2 дахь үхэл буюу галтнуурт хаягдлаа гэж гарч байгаа. Тиймээс там руу явж байгаа хүмүүс ч гэсэндээ өөрийнхөө үйлсийн дагуу шүүгдэж байгаа. Аврагдаагүй учраас там руу явж байгаа л да. Гэхдээ энэ дэлхий дээр амьдрах хугацаанд хэр их гим нүгэл хийсэн бэ? Хулгай, дээрэм, садар самуу, алгын гим, янз бүрийн гим нүгэл байгаа. Юу үйлдснийхээ дагуу шүүгдэхээр байгаа. Там руу очно, тамд очоод авах шийтгэлийн хэмжээ нь ялгаатай. Тиймээс аврагдах дургүй байгаа хүнд ингэж хэлдэг. Аврагдах дургүй байгаа бол гим нүгэлч болтугай баг хий. Яагаад вэ? Тамд очно, гэхдээ очоод авах зовлонгийн хэмжээ ялгаатай. Харин аврагдсан хүн бол тэр бүхий гим нүглийн хөлсийг эзэн төлөөд өгчихсөн болохоор
гэм нүглийн шүүлтийг авахгүй боловч аврагдсныхаа дараа хэрхэн амьдарсан бэ гэдгээрээ үйлсийн шүүлт байгаа. Христэд итгэгч хүн тийм шүүлтэд орно. Бид гарцаагүй Христийн шүүх суудлын өмнө гарч ирээд сайн эсвэл муу бүхнийхээ төлөө хүн бүр хариугаа авах болно. Бурхны хүслийн дагуу амьдарсан бол сайн, Бурхны хүслийн дагуу амьдраагүй бол хорон муу. Ариун сүнсийг дагаж амьдарсан бол сайн, мах бодыг дагаж амьдарсан бол муу зүйл байж таарна. Тиймээс Христэд итгэгч хүн өөрийнхөө үйлдэснийхээ дагуу сайн мууг үйлдэснийхээ төлөө хариугаа авна. Тиймээс аврагдсны дараа бид энэ дэлхий дээр хэрхэн амьдарсан бэ гэдэг нь энсний өмнө очиход шүүгдээд тэгээд тэр нь мөнхийн алдрыг тодорхойлно. Мөнхийн суу алдарт орж байгаа учраас шагнал авахд ингээл үнэт бүхий зүйл аваад алга ташилт аваад тэгдэг. Аврагсны дараа Христэд итгэгч хүн хэрхэн амьдарсан бэ гэдгээс шалтгаалan алдар нь өөр байна. Алдар бол мөнхийнх. Тиймээс аврагсны дараа бид нар энэ дэлхий дээр амьдарж байгаа бүхий л амьдрал, би ярьж байгаа, үйлдэж байгаа бүхий л зүйл эзний ирэх өдөр үйлдэснийхээ дагуу ил болно. Түүнийг мартаж болохгүй. Биеэрээ үйлдсэн сайн эсвэл муу бүхнийхээ төлөө хүн бүр хариугаа авах болно гэсэн. Хүн бүр гэж байгаа нь Христэд итгэгч биднийг хэлж байна. Тиймээс эзэн ирэх үед Христэд итгэгч хүнд шүүлт байгаа гэдгийг мартаж болохгүй. 1-р Коринт 3 дээрээс харах юм бол тэр өөрөө харин гал дундуур гарсан мэт байх ч аврагдана гэсэн үг бий. За намайг Пусанд амьдарч байхад их том хэмжээний гал түүмэр гарч ирсэн удаатай. Олон гэр орон нэг шөнийн дотор үнсэн тавраг болсон. Хүн шөнө унтжгаад зүгээр л унтлагын хувцастайгаа зогтоход хүрсэн. Баячууд үртэл юугаач авч гарч чадлагүй зугатаад л гарцгаасан. Өвлийн уйлралд болсон зүйл. Зугтаж явж байгаад бүр далайн эрэг хүртэл түргдэж очсон. Пусан хот тэр чигтэл шатах болов гэж бодсон. Тэр өндөр уулын хэсгээс эхлээд доошлсоор байгаад Сөүл рүү явдаг метроны буудлын хүртэл том засмал замыг даваад гал аимшигтаа орж ирсэн байгаа. Тиймээс хотоос хүн болгонд нэг хүнжил өгөөд тэр хүнжлийг нөмрөөд л тэгээд далайн эрэг хүртэл зогтож явж исэн удаатай. Баячууд хүртэл нэг шөнийн дотор зүгээр л хувхайг уйлахчин болсон байна. Түүнтэй адилхан гал дундуур гарсан мэт байх ч аврагдана гэж байгаа нь тамаас аврагдах нь аврагдсан. Гэхдээ юу ч байхгүй шагнал. Түүнийг ичгүүртэй аврал гэдэг. Тиймээс эзэн ирэх үед Христэд итгэгч хүн яаж амьдарсан бэ гэдэг нь бүгд ил болно. Зарим хүн нь магтаал алдрыг авна, зарим хүн нь зэмлэл болон ичгүүрийг эдлэхээс өөр аргагүйд хүрэх болно. Түүнийг марталгүйгээр амьдрах хэрэгтэй. Өөртөө тав тухтайгаар амьдрах биш бид нар. Христэд итгэгч хүн хэрхэн яаж амьдрах ёстой вэ? Түүнийг Библиэлд хэлсэн байгаа. Ариун сүнс бас бидэнд зааж өгдөг. Бурхны сайн тааламжид төгс төгөлдөр хүсэл юу вэ гэдгийг ялгаж салгаад тэр хүсэл дотор нь амьдрахын тулд хичээх хэрэгтэй үсттэй.
Аврагдлаа гэд яваажинд очно гэд зүгээр л санаа амар амьдрах биш. Бид энэ дэлхийн ертөнцөөс тусгаарлагдаад амьдрах хэрэгтэй. Тэгээд 1-р Коринт 4:5-аас харвал эзэн ирэх үед тэр үед хүн бүрд магтаал ирэх болно гэсэн байгаа. Аврагсны дараа бид эзний хүслийн дагуу хэрхэн амьдарсан бэ? Амьдарч чадаагүй юу? Магтаал болон зэмлэл ирэх болно. Тэгээд Илчлэл 22:12-оос харах юм бол харагтун би удахгүй ирнэ. Хүн бүрд үйлцнийхэн дагуу буцаан түлхэх шагнал минь надтай хамт байгаа гэсэн. Хүн бүрд үйлцнийхэн дагуу буцаан түлхэх шагнал. Эзэн ч гэсэндээ хурдан ирэхийг хүсэж байгаа. Би удахгүй очино. Хүн бүрд үйлцнийхэн дагуу буцаан түлхэх шагнал надтай хамт байгаа. Хүн тус бүрд өгөх шагналаа авчирна. Хүн тус бүрд байх нь аврагдсан бидний хүн тус бүрийг хэлж байгаа. Хүн тус бүрд өгөх шагнал надтай хамт байгаа. Хүн бүрд үйлцнийхэн дагуу буцаан төлнө. Тэр үед нийтийн шагнал гэж байхгүй юм шиг байгаа. Сөүл төв чуулганы шагнал гээд ийм зүйл. Кванжо чуулганы шагнал. За мэдээж тийм юм байхгүй. Яагаад вэ гэвэл үлдэж байгаа нь хүн бүр өөр өөрийг үлдэж байгаа. Нийтийн шагнал бол зохихгүй. Зарим хүн нь бага хүчээ дайчлаад амнасаа зориулан хөдөлмөрлөж золиосолж үйлчилж байгаа хүн байхад зарим хүн нь зүгээр нэг ардуур сэмхэн тийм явж ивэл шагнал нь адилхан байж болох уу? Эзэн бол тэгш шударгаар шагнах учраас хүн бүрд үйлцнийхэн дагуу яг тохирсон шагналыг өгнө гэж айлдсан байна. Бид нар дахин ирэх эзнийг хүлээж байгаа хүмүүс бахан би тэгвэл эзний өмнө ямар хүн байх ёстой вэ? Түүнийгээ үргэлж бодож санаж амьдрах хэрэгтэй. Үйлцний дагуу бурхан төлөх учраас тийм бахан. Тэгээд одоо бурхан агаар мандалд дахин ирээд энэ дэлхий дээр 7 жилийн зовлон эхлэнэ гэсэн байгаа тийм ээ. Цаг үеийн дараалаар нь ярил тэнгэрт ирэх үед нь аврагдсан хүмүүс, өгсөн хүмүүс нь төрүүлээд үл модох биеэр амьлаад амьд байгаа хүмүүс нь нүд ирэмхийн зуур өөрчлөгдөөд агаарт эзэнтэй уулзахаар өргөгдөөд одно. Тэгээд энэ дэлхий дээр 7 жилийн хугацаанд зовлон болно. Эхний 3.5 жилд хуурамч инх тайван тогтно энэ дэлхий дээр. Тэгээд 7 жилийн голд Иерусалимд 3 дахь ариун өргөө баригдан. Тэгхийн бол Антихрист тэнд суугаад өөрийгөө бурхан гэж тунхаглана гэж байгаа. 2-р Тесалоник 2-оос харвал бурхны сүм дотор сууж өөрийгөө бурхан гэж тунхаглана гэсэн байгаа. За тэр бол Антихрист байгаа. Христийг эсэргүүцэгч. Тэр Христийг эсэргүүцэгч аврагдаагүй энэ дэлхийн хүмүүсийг захирна 3.5 жилийн турш 2 дахь 3.5 жил яг л тэр үгийнхээ дагуу энэ дэлхий дээр газар дээрх тамал байх болно. Бурхан бүх төрлийн гамшигыг буулгана. Тэгээд 2 дахь 3.5 жил дуусах юм бол 7 жилийн төгсгөлд Есүс газар дээр дахиж бууж ирнэ. Илчлэл 1-ээс харъя. Илчлэл 1. Илчлэл 1-ийн 7 дугаар ишлэл байна. Илчлэл 1-ийн 7 хамт уншия. Харагтун тэр үйлсийн хамт ирэх бөгөөд нүд бүр түүнийг харна. Түүнийг жадалсан хүмүүс ч харна. Газрын бүх овог түүнээс болж гашуудах болно. Тийм ээ. Амен.
харагтун тэр үйлсийн хамт ирэх бөгөөд энэ үг бол Есүсийн газар дээр ирэх үед болох үйл явдал байгаа. Есүс тэнгэр өөд өргөгдөхдөө үйл түүнийг тэдний хараанаас авч одов гэсэн байгаа үйлс 1-р бүлэг дээр. Тэгэл тэнгэр элчнэр гарч ирээд та нараас өргөгдөн тэнгэрт аваачигдсан энэ Есүс тэнгэр өөд хэрхэн явсныг нь та нар харсанчлан яг тиймхүү буцаж ирнэ гэсэн байгаа. Дахин ирэхдээ үйлсийн хамт ирэх бөгөөд гэж хэлсэн байна. Тиймээс нүд бүр түүнийг харна. Энэ дэлхий дээр амьдарж байгаа хүмүүс байна. Түүнийг жадалсан хүмүүс ч харна. Түүнийг жадалсан хүмүүс гэдэг нь Есүсийг загалмай дээр цовдолж өргөс титэм зүйлгээд Есүсийг алсан хүмүүс, тэр хүмүүс үхээд дээр үед болсон үйл явдал шүү дээ энэ чинь. Түүнийг жадалсан хүмүүс ч харна гэж байгаа үг нь энэ болохоор бүлэглэн нийлсэн юудэчүүд, Есүсийг эсэргүүцсэн энэ юудэчүүд Есүсийг дахин ирэхэд харна гэж байгаа. Одоо ч гэсэн олон юудэчүүд Есүсийг Христ гэж итгэдэггүй. Хаанаар ирэх Есүсийг л тэд нар бодож байгаа. Гэтэл эзэн дахин ирэхэд өвөг дээдсэн загалмай дээр цовдолж алсан Есүс тэдний хүлээж исэн Месиа байсныг мэдэх болно. Тиймээс түүнийг жадалсан хүмүүс ч түүнийг харна гэж байгаа нь Христийг эсэргүүцсэн юудэчүүдийг зааж хэлсэн байна. Энэ бол бүлэглэн нийлж хийсэн гим нүгэл учраас. Тухайн үеийн хүмүүс л Бурхны шүүлтийг авах биш. Сайн мэдээ дэлхий даяар тараагдах үед юудэчүүд атсан газар болгондоо үхэж тэдний өвөг дээдсэн загалмай дээр цовдолж алсан тэр шүүлтийг авахаас өөр аргагүй болсон байна. Түүнийг жадалсан хүмүүс ч харна. Газрын бүх овог түүнээс болж гашуудах болно. Тийм ээ, амен гэсэн. Газрын бүх овог газар дээр дахин ирсэн эзнийг харах болно. Зарим хүн санаа зовдөг. Эзэн Израилийн нутагт ирвэл дэлхий даяар яаж нэгэн зэрэг харах юм бэ? За сүүлийн үед зурагтаар дамжуулаад энэ дэлхийн өнцөг болонд юу болж байгааг зэрэг харах боломжтой өстэй. Тиймээс газрын бүх овог түүнээс болж гашуудах болно. Тийм ээ, амен. Эзэн шүүлтээр ирэх учраас, шүүгчээр ирэх учраас тэгэх нь байна. Тэгээд Матай 24-өөс түр харъя. Матай 24-өөс харахаас өмнө Захария 14-ийн 4-өөс харах юм бол Есүсийн тэнгэр өөд өргөгдөөд оцсон газар байна. Чидун уулан дээрээс Есүс өргөгдөөд оцсон. Гэтэл Захария 14-ийн 4-өөс харвал газар дээр дахин ирэхэд түүний хөл Иерусалимийн урд дорн зүгт Чидун уулан дээр гიშгэн гэсэн байгаа. Түүний хөл Иерусалимийн урд дорн зүгт Чидун уулан дээр зогсноо, гიშгэнэ. Тэнгэр өөд өргөгдөн оцсон тэр газар байна. Тэндээ гიშгэн гэж байна. Тэгээд тэр эзэн шүүгчээр ирж байгаа хан дуулал 2-оос хайж олъё. Дуулал 2.
Дуулал 2-ын 1-ээс би уншия. Үндэстнүүд юунд үүмэлдэн вэ? Ард түмнүүд деми юунд хойволдон вэ? Эзэн ба түүний тослогдсон нэгнийг эсэргүүцэн газар дэлхийн хаад сууцгааж захирагчид хоорондоо зөвлөлдөж ярилцахдаа бид тэдний гинжийг тасалж хүлгийг нь өөрсдөөсөө зайлуулцгаая гэх ажээ. Тэнгэрт залрагч харин инээж байна. Тэднийг эзэн бас тохуурхаж байна. Тэгээд тэрээр уураараа тэдэнд айлдаж, хилэнгээрээ тэднийг айлгаж, ариун уул Сиондоо би хаанаа өргөмжилсөн гэлээ. Чи тэднийг төмөр таягаар хэмэх зохиж. За энэ дуулал 2 дугаар бүлэг бол одооноос ойролцоогоор 3000 жилийн өмнө бичигдсэн үг байгаа. Израилийн 2 дахь хаан Давид. Үндэстнүүд юунд үүмэлдэн вэ? Ард түмнүүд деми юунд хойволдон вэ? Энэ үг энэ дэлхийн төгсгөлд, энэ дэлхийн захирагчид Бурхан руу хандан уурлаж гинжийг нь тасална гэж байна. Газар дэлхийн хаад сууцгааж захирагчид хоорондоо зөвлөлдөж ярилцахдаа эзэн ба түүний тослогдсон нэгнийг эсэргүүцнэ гэж байна. Бид тэдний гинжийг тасалж хүлгийг нь өөрсдөөсөө зайлуулцгаая гэх ажээ. Бурхны төлөвлөгөө юунд байна вэ? Гинж гэж байгаа нь Бурхны төлөвлөж захирж байгаа нь хаана байна? Түүнийг нь бид тасалнаа гэж байна. Бурхан захирж байгааг нь тасалнаа гэж байна. Тиймээс тэнгэрт залрагч харин инээж байна. Бурхан тэднийг хараад тохуурхаж байна. Тэднийг эзэн бас тохуурхаж байна. Тэгээд тэрээр уураараа тэдэнд айлдаж, хилэнгээрээ тэднийг айлгаж, энэ дэлхийн захирагчид Бурхантай тэмцэлдэхэд Бурхан уураараа тэдэнд айлдаж, хилэнгээрээ тэднийг айлгаж, ариун уул Сиондоо би хаанаа өргөмжилсөн гэлээ. Би хаанаа гэж байгаа нь Христ байна. Бүх дэлхийн загалмай дээр цовдлж алсан Есүс одоо хаадын хаанаар шүүгчээр ирэх болно гэдгийг харна гэж байгаа хан. Тиймээс Юсиг унши. Чи тэднийг төмөр таягаар хэмэх зохиж шавар сав шиг ботлох болно гэсэн. Христ энэ дэлхийг шүүхдээ төмөр таягаар хэмэх зохиж, за төмөр саваагаар шавар савыг одоо хэмэх зохивол сайн бутарны үстэй. Тэрэн шиг төмөр таягаар тэднийг хэмэх зохиж шавар сав шиг ботлох болно. Энэ ертөнцийг төмөр таягаар шавар сав ботолж байгаа юм шиг энэ дэлхийг тэгж шүүх болно гэдгээ хэлсэн байгаа хан. Эзэн ирэх үед энэ дэлхийг сүүлд шүүх болно. Тэр Бурхны загалмай дээр цовдлогдсон Есүс түүнийг Бурхан энэ дэлхий рүү хаадын хаанаар илгээх болно. Илчлэл 19-оос хайж олъё. Илчлэл 19. Ароньюсын 11-ийг харъя. Би тэнгэр нээгдсэнийг харлаа. Харагтун тэнд цагаан морь байлаа. Түүнийг унсан нь итгэмжит агаад үнэн гэсэн нэртэй бөгөөд зөв шударгаар шүүж дайтдаг. Би тэнгэр нээгдсэнийг харлаа. Харагтун тэнд цагаан морь байлаа. Түүнийг унсан нь итгэмжит агаад үнэн гэсэн нэртэй бөгөөд зөв шударгаар шүүж дайтдаг гэж байна. Хэн бэ гэвэл энэ Есүс Христ байгаа. Есүс
7 жилийн төгсгөлд энэ газар дээр бууж ирэхтэй эзлэгчээр ирэх нь байна. Тиймээс цагаан морь унаад ирнэ гэж байгаа. Зөв шударгаар шүүж дайтдаг. Зөв шударга гэж байгаа нь Бурхны зөв шударгыг хэлж байгаа. Зөв шударга гэдэг нь гэм нүгэлд хүлээж авахгүй, гэм нүглийг ёс бусыг шүүхийг хэлж байгаа. Түүний дараа 14 сарын цагаан бөгөөд цэвэр нарийн майланган хувцас өмссөн тэнгэрийн дайчид цагаан морь дунан түүнийг дагаж байв. Түүний амнаас хурц сэлэм гарсан байх агаад түүгээр тэр үндэснүүдийг цохих юм. Тэр тэднийг төмөр таягаар захирах болно. Тэрээр төгс үчит Бурхны догшин уур хилэнгийн дарсны шахургыг шахна. Тэр дээл болон хормой дээрээ хаадын хаан эздийн эзэн гэж бичсэн нэртэй ажээ. Есүс тэр цагаан морийг унаад, цагаан морь гэж байгаа нь ялалтын жанжин цагаан морь унаад орж ирдэг үсттэй. Ялалтын жанжин хар морь ч юм уу өөр өнгийн морь унаад орж ирэхгүй цагаан морь унаад орж ирдэг. Есүс энэ цагаан морийг унаад орж ирж байгаа нь эцсийн ялагчаар шүүгч нэгнээр ирж байгааг харуулж байгаа. Тэгээд бас цагаан бөгөөд цэвэр нарийн майланган хувцас өмссөн тэнгэрийн дайчид цагаан морь дунан түүнийг дагаж байв гэж байна. Эзэн ирэх үед хамт бас цагаан морь дунаад цагаан бөгөөд цэвэр хувцас өмссөн тэнгэрийн дайчид гэж хэлсэн байна. Энэ дайчид гэж байгаа нь тэнгэр элчнэр биш. Магад аврагдсан итгэгчид эзэн суу алдартайгаар шүүгчээр ирэх үед эзэнтэй хамт бууж ирэхийг хэлж байгаа. Тэгээд түүний амнаас хурц сэлэм гарсан байхаагаа түүгээр тэр үндэстнүүдийг цохих юм аа. Бурхны шүүлтийн тухай үг бахан тэр тэднийг төмөр таягаар захирах болно. Тэгсэн багц. Төмөр таягаар шавар савыг ботлно гэж хэлсэнтэй адилхан энэ дэлхийг төгсгөд нь шүүх болно. Тэр дээл болон хормой дээрээ хаадын хаан эздийн эзэн гэж бичсэн нэртэй ажээ. Хаадын хаан King of Kings. Эзэн үнэхээр хаадын хаанаар ирээд сүүлд нь энэ дэлхийн ертөнцийг шүүх болно. Бид нар дахин ирэх тэр эзнийг хүлээж байгаа. Дахин ирэх эзнийг угтах Христэд итгэгч хүн тэгвэл ямар байр байдалтай дахин ирэлтэд бэлдэх ёстой вэ? Тиймээс дахин ирэх эзнийг угтаж авах Христэд итгэгчийн байр байдал бол нэгдүгээрт Христэд итгэгч хүн гим зэмгийн замаар явж байх ёстой ах. Дуулал 101-ээс харъя. Дуулал 101 101-ийн 2-ыг харъя. Хамт уншия. Би гим зэмгийн замаар явна. Та над руу хизээ ирэх вэ? Би гэр дотроо үнэнч сэтгэлээр явах болно. Давид ч гэсэндээ ингэж хэлсэн. Би гим зэмгийн замаар явна. Та над руу хизээ ирэх вэ?
Эзэн хизээч ирсэн бай эзнийг угтаж авах сэтгэлтэй хүн гим зэмгүй замаар явна. Гим зэмгүй зам гэдэг нь юу вэ? Бурхны үг үсттэй. Дуулал 119-ийн 105-аас харах юм бол таны үг миний хөлдөх дэнлүү, миний замдах гэрэл гэсэн байгаа. Эзэн Христэд итгэгч хүн яаж амьдрахыг зааж хэлж өгсөн. Ариун сүнс тэр үгийг бид бүхэнд зааж өгдөг. Миний хөлдөх дэнлүү, миний замдах гэрэл, Бурхны үгэн дотор амьдрвал гим зэмгүй замаар явах боломжтой. Би гим зэмгүй замаар явнаа. Та над руу хизээ ирэх вэ? Эзэн хизээч ирсэн бай эзнийг угтан авах сэтгэлийг тэгээд амьдрах хэрэгтэй. Эхлэл 17-гийн 1-ийг харах юм бол Бурхан Авраамийн өмнө гарч ирээд Авраамд чи миний өмнө явж гим зэмгүй байх тун гэж хэлсэн байгаа. Авраам 99 настай байхад Авраамийн өмнө гарч ирээд чи миний өмнө явж гим зэмгүй байх тун гэсэн. 99 гэж байгаа нь нэг дутаад байгааз. Авраам Бурханд үйлчилж амьдрсан ч Бурхныг харахад ямар нэгэн 99-тэй адилхан нэг зүйл дутаад байсан юм шиг байгаа. Чи миний өмнө явж гим зэмгүй байх тун 100 нас хөрөнгүүтэл нь Бурхан түүнд амласан хүү Исаакийг өгдөг. Матай 5:48 дээр Есүс хэлэхдээ тиймд Тэнгэрлэг эцэгч нь төгс байдаг шиг та нар мөн төгс бай гэсэн байгаа. Тэнгэрлэг эцэгч нь төгс байдаг шиг. Тэнгэрт байгаа Бурхан бол төгс нэгэн шүү дээ. Тэнгэрлэг эцэгч нь төгс байдаг шиг та нар мөн төгс бай. Бид нар яаж Бурхан аав шиг төгс болж чадах вэ? Бид өөрсдийн хүчээрээ чадахгүй. Харин Бурханы үгэнд бид нар автаж, ариун сүнсийг дагаж амьдрал бид нар аажмаар биднийг төгс болгож өгнө. Бурхан өөрөө төгс нэгэн, аав нь хүүдээ. Чи ядаж миний талыг дуурай гэж хэлэхгүй. Чи аав шигээ болоосай гэж хүснэ. Тэнгэрлэг эцэгч нь төгс байдаг шиг та нар мөн төгс бай. Ингэж хэлж байгаа хан. Колосай 1-ээс харъя. Колосай 1. Колосай 1-ийн 21 харъя. Колосай 1-ийн 21 22-ыг хамт уншийе. Хэдийгээр урд нь та нар ёрын үйлсийг үйлдэж хөндөрсөн бөгөөд дайсгансан сэтгэлтэй байсан боловч одоо бол тэрээр мах бодынхоо үхлээр эвлэрүүлж өмнөө та нарыг ариун өөсөвгүй бөгөөд гим зэмгүй болгосон. Бид нар урд нь ёрын үйлсийг үйлдэж Бурханаас хөндөрсөн сэтгэлээрээ Бурхантай дайсгансан байсан. Одоо эзэн загалмай дээр үхснээр устан дайсан байсныг Бурхан загалмайгаар үгүй хийсэн байна. Загалмай дээрх үхлээр Бурхантай эвлэрсэн бахан. Дайсгансан байсныг Бурхан үгүй болгосон. Тэгээд эвлэрүүлж өмнөө та нарыг ариун өөсөвгүй бөгөөд гим зэмгүй болгосон. Аврагдсан биднийг эзэн гим зэмгүй, өөсөвгүй, ариун
нэгнээр Бурхны өмнө зогсоохыг хүссэн байна. Аврагдсан боловч бидний сэтгэлд хуучин зан чанар, бидний ярьж байгаа зүйл, бидний үйлдэж байгаа зүйл одоо хүртэл Бурхныг харахад Бурхнаас хол хөндий байгаад байгаа. Өөрийн дураар, өөрийн аргаар, өөрийн махбодынхоо хүслийг дагаж амьдраад байдаг. Биднийг ариун өөс эвгүй бөгөөд гим зэмгүй болгосон ийм нэгнээр Бурхны өмнө зогсоохыг хүсдэг бахан. Тэгэхээр биднийг баг багаар гим зэмгүй болгохыг хүсдэг. Тиймээс Тэнгэрлэг эцэг чинь төгс байдаг шиг та нар мөн төгс бай. Бид удахгүй эзнийг ухтан авахд Бурхны суу алдарт орно. Бурхны суу алдарт орохын тулд ичих зүйлгүй нэгэн болох хэрэгтэй. Зэмлүүлэх зүйлгүй болох хэрэгтэй. Тиймээс Колосай 1:28-ыг хамт уншийе. Бид хүн бүрийг Христэд төгс болгохын тулд бүхий л мэрэгэн ухаанаар хүн бүрд сануулж, хүн бүрд заан түүнийг тунхаглаж байна. Хүн бүрд заан түүнийг тунхаглаж байна. Бүхий л мэрэгэн ухаанаар хүн бүрд сануулж байгаа нь Илч Паул бүхий л мэрэгэн ухаанаар хүн бүрд сануулсан гэж байна. Эзэн бидэнд ч бас Бурхны ариун сүнсээр бүхий л мэрэгэн ухаанаар хүн бүрд сануулж байгаа биш гэж юу? Хүн бүрийг Христэд төгс болгохын тулдаа гэж байна. Аврагдсан боловч бид нар одоо ч гэсэндээ төгс байж чадахгүй байгаа. Мах бодод харьяалагдсан зүйлс бидэнд одоо байсаар байгаа. Тиймээс нэг нэгээр чөлөөлөгдөх хэрэгтэй тэндээсээ. Үт ялаа болох үйл явц байдаг шиг тэр авгалтай хөөрхөн ирвэхий болоод нисдэг шиг өөрчлөгдөх хэрэгтэй. Аажмаар. Бидний сэтгэл өөрчлөгдөөд, бидний амьдрал өөрчлөгдөөд, эзнийг харахад бидний бие хүртэл эзэнтэй адил цог жавхлант биетэй адил болж өөрчлөгдөх ёстой болохоор тиймээс Христэд төгс болгохын тулд гэж байгаа нь зорилго бахан. Баг багаар бид нар төгс болохыг хүсэх хэрэгтэй. Би энэ ертөнцийн хүнийг бодвол дээрээ. Би аврагдсан хүмүүсийн дундаас ч махбодоо дагаад амьдарж байгаа хүнийг бодвол бас ч гэж миний итгэл өссөн гэсэн тийм бардах сэтгэлийг тээх биш. Харин эзэнтэй харьцуулаад эзний өмнө зогсоход би ямар байна вэ? Түүнийг бодох хэрэгтэй үсттэй. Тиймээс хүн бүрийг Христэд төгс болгохын тулд бидний хүн бүрийг аврагдсны дараа үг болон ариун сүнсээр бидэнд зааж удирдах байгаа нь биднийг цэвэр болгож шинчилж өгөөд Христэд төгс болгохын тулд байх нь. Аажмаар намайг төгс хүн болгох гэж байгаа хань. 1-р Петр 1-ийн 6 кари 1-р Петр 1 1-р Петр 1-ийн 6 1-р Петр 1-ийн 6-7 хамт уншийе. Хэдийгээр та нар одоо түр зуурын бас шаардлагатай бол элдвийн сорилтод зовж байгаа ч үүндээ үлэмж баярладаг. Ингэснээр итгэлийн чин шалгуур галаар шалгагдах мөхөх алтнаас ч илүү үнэтэй байж Есүс Христийн илчлэл дээр магтаал алдар хүндэтгэлд хүрэх юм. Итгэлийн чин шалгуур
итгэлийн чинь шалгуур гэж гарч байгааз. Элдвийн сорилтод зовж байгаач үүндээ үлэмж баярлдаг. Аврагдсан хүмүүст ч гэсэндээ элдвийн сорилтууд байгаа. Энэ нь зовлон хэлж байгаа. Түүнээсээ болоод түр зур зовдог ч гэсэндээ үүндээ үлэмж баярлдаг. Яагаад вэ? Итгэлийн чинь шалгуур галаар шалгагдах мөхөх алтнаас ч илүү үнэтэй байж Есүс Христийн илчлэл дээр магтаал алдар хүндэтгэлд хүрэх юм аа. Олон зовлонгоор туулж гарахад үүнийг итгэлийн шалгуур гэж байгаа. Алт анхнаасаа л цэвэр алт байхгүй, шижир алт байхгүй. Олон бохирдол хольц бас байдаг. Түүнийг гал руу нэг оруулаад, бас бодистой ус руу бас нэг оруулаад алтыг тэгж цэвэршүүлдэг дүр төрхийг харсан. Тэр алтыг хольцтой ус руу хийгээд хайлуулдаг байгаа. Тэгээд гаргаж ирээд төмөр дээр тавьж агаад алхаар цохино. Тэгээд цохиод байх юм бол цаас шиг болоод нэмгэн болчихно. Бохирдол хольц байх юм бол хагардаг байгаа. Тэгэх юм бол дахиад гал руу хийдэг. Тэгээд маш цэвэр шижир алт болж гарч ирдэг. Яв 23-ын 10 дээрээс харах юм бол гэвч тэр миний замыг мэддэг, тэр намайг шалгасан бөгөөд би алт мэт урагш гарч ирнэ. Аврагдсан хүн аврагдсан боловч бохирдол байсаар л байгаа. Бидний сэтгэлд урдийн зан чанар маань байсаар байгаа. Түүнийг ариусгахын тулд олон зовлон болон сорилтыг өгдөг байгаа. Түүнд сайн тэсвэртэй хандвал итгэлийн чинь шалгуур галаар шалгагдах мөхөх алтнаас ч илүү үнэтэй байж хичнээн их галд орсон ч алт алга болохгүй, харин холцсон л алга болно. Тиймээс алтнаас ч илүү үнэтэй байж Есүс Христийн илчлэл дээр магтаал алдар хүндэтгэлд хүрэх юм аа. Эзэн ирэхэд магтаал алдар хүндэтгэлд хүрэхэд зохистой хүн болгож шижир алт шиг болгохын тулд бидэнд зовлон болон сорилтыг өгдөг гэсэн үг байна. Тиймээс зовлон болон сорилтыг түүнээс айж зогтох биш, харин түүнд сайн тэсвэртэй байх хэрэгтэй. Нэгдүгээр Петр 4-ийн 7-8-ыг харъя. Хамт уншия. Бүх юмсын төгсгөл ойр ирчгээд байна. Тиймээс бодлоготой, залбиралдаа эрүүл байх тун. Юуны өмнө бие байнга хайрл. Хайр нь тоо томшгүй нүглийг халахалдаг. Бүх юмсын төгсгөл ойр ирчгээд байна. Бидний хувь хүнд миний амьдралын төгсгөлийн өдөр байгаа гэдгийг санаж амьдрах хэрэгтэй. Биднэрт одоо бодитоор бүх юмсын төгсгөл ойр ирчээд байна. Бурхан бүх хүнийг шүүх үед Бурханы бүтээсэн бүх юмс ч гэсэндээ төгснө. Бүх юмсын төгсгөл ойр ирчээд байна. Тиймээс бодлоготой, залбиралдаа эрүүл байх тун. Аврагдсан хүн бодлоготой байх хэрэгтэй. Бодлоготой бай гэж байгаа нь хүмүүс одоо өөрийн ухаангүй байгаад ах шиг байна. Ямар нэгэн зүйлд солиорцсон юм шиг байгаа. Мөнгөнд солиорцсон байна уу? Эмэгтэй хүнд солиорсон байна уу? Нэр төрд солиорсон байна уу? Сэтгэл нь янз бүрийн зүйлд алдагдсан байгаа.
Тиймээс бодлоготой бай. Аврагдсан Христэд итгэгч хүмүүс Бурхны бидэнд өгсөн нэгүсэл намайг дураараа амьдр гэд өгсөн юм биш байгаа. Одоо үлдсэн амьдралдаа Бурхны хүслийн дагуу амьдарж агаад тун удалгүй усуу алдар дунд ирэх эзнийг угтахын төлөө бидэнд өгөгдсөн үн цэнтэй боломж учраас ухаантай байж, бодлоготой байж, эрүүл байх тун гэсэн, сэргэг байж залбир гэсэн үг. Үргэлж бодлоготой сэргэг байж залбирж байгаа сэтгэлээр бид нар амьдрах хэрэгтэй. Эзэн хизээч ирсэн эзнийг угтаж авч чадах хэмжээнд. Нэгдүгээр Петр 4-ийн 8 хамтунши юуны өмнө бие байнга хайр нь тоо томшгүй нүглийг халахалдаг. Юуны өмнө гэсэн байна. За бид нар хийх ёстой, мэдэх ёстой зүйл олон байгаа ч хамгийн чухал зүйл нь юуны өмнө гэж байна. Бие байнга хайрл. Ягаад бие байнга хайрлах нь юуны өмнө юунаас илүү чухал вэ? Матай 24 дээр ертөнц баг багаар ёс бус явдал өснөөс болж олонхын хайр хөрнө гэсэн байгаа. Хайр баг багаар хөрж байна. Хүмүүс аажмаар өөрийгөө бодож байна, хуваа бодож байна. Тэгээд илүү хэрцгий догшин болцоож байна. Хайр хүйтэн хөндөө болж байна. Эцэг эхийн хайр. Үр хүүхдээ хайрлаж байгаа хайрч гэсэндээ одоо бас унтарч байх шиг байна. Эхнэр нөхрийн хоорондох хайрч гэсэндээ тэр хайр буруудах юм бол амиа боддог болчих юм бол бас тэр хайр дуусаж байгаа. Хайр өөрийнхийг ирдэггүй гэсэн шүү дээ. Өөрийнхийг ирээд байвал тэр ямар хайр вэ? Аврагдсан хүн 1-р Петр 1-ийн 22 дээрх үгээс харах юм бол та нар үнэнд дуулууртай байснараа сэтгэлээ ариусгаж чин сэтгэлээс ах дүүсээ хайрлах болжээ. Тиймээс бие зүрхний гүнээс хайрлах тун. Чин сэтгэлээс. За хайранд тэгэхээр чин сэтгэлийн бус хайр гэж бас байна. Өөрийнхөө хүсэл, шунал, өөрийнхөө ашгийг бодож хайрлаж байгаа юм шиг царайлж байгаа нь чин сэтгэлийн хайр биш. Тэгэхээр чин сэтгэлээс ах дүүсээ хайрлах болжээ. Тиймхүү бие зүрхний гүнээс хайрлах тун. Гүнээс хайрлах гэж байгаа нь үнэхээр халуунаар хайрлах ёстой гэдгийг хэлж байгаа. Яагаад вэ гэвэл энэ дэлхийн төгсгөлийн үед хайр хурж байгаа болохоор хайр дэндүү хүүтэн хөндөө болж байгаа. Багаар өөрийгөө бодож байна, амиа бодож байна. Нэгдүгээр Тесалоник 2-ын 19-оос харъя. 1-р Тесалоник 2-ын 19. Нэгдүгээр Тесалоник 2-ын 19-20 хамт уншия. Эзэн Есүсийг ирэхэд түүний өмнө хэн бидний найдвар эсвэл баяр баясгалан эсвэл өргөмжлөлийн титэм бэ? Энэ нь та нар босуу. Та нар бидний алдар бөгөөд баяр баясгалан билээ. Элч Паул хэлэхдээ бидний найдвар эсвэл баяр баясгалан эсвэл өргөмжлөлийн титэм хэн бэ? Бидний найдаж байгаа зүйл, бидний баяр баясгалан, бидний өргөмжлөлийн титэм юу вэ? Эзнийг ирэхэд бидний эзэн Есүсийн өмнө та нар босуу гэж хэлж байгаа. Энэ үг аврагдсан итгэгчид нэг нэгнийхээ найдвар, баяр баясгалан, өргөмжлөлийн титэм болох болно.
Яагаад? Аврагдсан хүмүүс эзэн дотор нэг нэгнээ хайрлаж халуунаар зүрхний гүнээс хайрлаад амьдрвал эзний өмнө зогсоход нэг нэгнийхээ найдвар баяр баясгалан өргөмжиллийн титэн байх болно гэж хэлж байгаа ах. Эзний өмнө зогсоход аврагдсан хүмүүс энэ дэлхий дээр амьдрах хугацаанд яаж амьдрсан бэ гэдг нь ил болно. Аль альных нь. Нэгдүгээр Иохноос харъя. Нэгдүгээр Иохан 3. Нэгдүгээр Иохан 3-ийн 2 дугаар ишлэл 2-3. 2-3 хамт уншия. Хайртууд минь, бид одоо Бурхны хүүхдүүд. Бидний ямар болох нь хараахан илчлэгдээгүй байна. Гэвч түүнийг илчлэгдэхэд бид түүнтэй адил болно гэдгээ мэднэ. Учир нь бид түүнийг байгаагаар нь харах болно. Түүнд ийхүү найдаж байгаа бүхэн түүний цэврийн адилаар өөрийгөө цэвэршүүлдэг. Бид одоо Бурхны хүүхдүүд. Биднийг авраад Бурхны хүүхэд болгож өгсөн. Бидний ямар болох нь хараахан илчлэгдээгүй байна. Бурхны хүүхэд ч гэсэндээ ядуу зүдүү байж болно. Бас магад өвчин тусчиж болно. Хүмүүст үл тоомсорлогдож, гадуурхагдаж ч болно. Бурхны хүүхэд мөртлөө одоохондоо Бурхны хүүхэд гэж байгаа нь ямар болох нь хараахан илчлэгдээгүй байна. Гэвч түүнийг илчлэгдэхэд эзэн дахин ирэхэд бид түүнтэй адил болно гэдгээ мэднэ. Эзэн ирэх юм бол бид нар эзэнтэй адил болно гэж байгаа ахна. Эзэн сүр жавхлан дунд ирэхэд эзнийг харангуутлаа бид нар ч гэсэндээ эзэнтэй адил болно. Энэ бие маань Филиппой 3-ын 21 дээр дорд биеийг маань өөрийнхөө цог жавхлант биетэй адил болгон өөрчилнө гэсэн байгаа. Энэ дорд биеийг маань өөрийнхөө цог жавхлант биетэй адил болгож өөрчилнө. Гайхалтай байгааз. Модны навч идэж байгаа тэр авгалтай нүд ирэмхийн зур өөрчлөгдөд нисээд одно. Түүнтэй адилхан энэ дорд бие маань ч гэсэндээ эзэнтэй адилхан цог жавхлант биетэй адил болоод эзнийг угтаж авах нь байна. Түүнд ийхүү найдаж байгаа бүхэн эзэн ирэхэд түүнтэй адил болно гэж найдаж байгаа бүхэн түүний цэврийн адил өөрийгөө цэвэршүүлдэг. Тэр найдварыг тээсэн хүн тэр найдварыг тэгээд л баярлаад байх биш. Эзний цэврийн адилаар өөрийгөө цэвэршүүлэх ёстой гэж ойлгож байна уу? Өөрийгөө цэвэршүүл гэж байгаа нь юу гэсэн үг вэ? ертөнцөөс тусгаарлагдах гэсэн үг. Бохир газраас гарч ариун байх. Тиймээс ертөнцөөс өөрийгөө ариун байлгаж тусгаарлах хэрэгтэй. ертөнцийн гэм нүглээс өөрийгөө тусгаарлах хэрэгтэй. 1-р Тесалоник 3 1-р Тесалоник 3 3:13 1-р Тесалоник 3:13 хамт уншия. Ингэснээр эзэн Есүс маань бүх ариун хүнтэйгээ хамт ирэхдээ бидний бурхан бөгөөд эцгийн өмнө та нарын зүрхийг ариун чанар дотор гэм зэмгүй гэж батлана. Амен. Эзэн ариун хүнтэйгээ хүмүүстэйгээ хамт ирэхэд бидний бурхан бөгөөд эцгийн өмнө та нарын зүрхийг ариун чанар дотор гэм зэмгүй гэж батлана. Эцгийн өмнө
ариун чанар дотор гим зэмгүй гэж батлана. Эзэн сүр жавхлантайгаар ирэхэд бид нар тэр сүр жавхланд нь оролцохын тулд эцгийн өмнө ариун чанар дор гим зэмгүй байгаасаа гэж хүсдэг. Баг багаар аажмаар эзэнтэй адилхан ариун болоод өөрчлөгдөх хэрэгтэй. Одоо бид нар эзэнтэй адилхан төгс байж чадахгүй байгаа ч цаашдаа аажмаар эзэнтэй адил болоод өөрчлөгдөх хэрэгтэй. Тэр өт авгалда 7 жилийн дараа ялаа болдог. Ялаа болох тийм үйл явц байна. Баг багаар өөрчлөгдөж явж байгаад нэг өдөр гинэт тэр хальсаа задлж хаяад нисээд оддог. Түүнтэй адилхан бидний дотоод хүн аажмаар өөрчлөгдөж явж байгаад эзнийг угтаж авах хэрэгтэй. 2 дугаар Петр 3-ын 11-ийг харъя. 2 дугаар Петр 3-ын 2 дугаар Петр 3-ын 11 12-ыг хамт уншийе. Энэ бүхэн тийм устгагдах учраас ариун байдал ба итгэл сүсэг дотор та нар ямар шүү байх ёстой вэ? Бурхны өдөр ирэхийг хүлээж түргэлүүл. Тэр өдөр тэнгэр шатан устж язгуур юмс төвмөрт хайлах болно. 13 Харин түүний амлалт ёсоор зөвхт байдал оршдог шин тэнгэр, шин газрыг бид хүлээж байна. Бид эзний өдөр ирэхийг хүлээж байна. Ямар шүү байх ёстой вэ гэсэн байна. Эзэн суу алдар дунд ирэхэд та нар ямар шүү байх ёстой вэ? Ариун байдал ба итгэл сүсэг дотор байх ёстой. Бурхны өдөр ирэхийг хүлээж түргэлүүл. Ариун байдал ба итгэл сүсэг дотор. Бид нар эзэнтэй адил ариун байдалтай байх хэрэгтэй. Ариун байдалтай байна гэдэг нь ертөнцөөс тусгаарлагдахыг хэлж байгаа. Бид нар энэ дэлхий дээр амьдарч байгааз энэ ертөнцид харьяалагдсан хүн биш. Иохан 15 дээр Есүс та нар ертөнцийнх биш, гагцхүү би та нарыг ертөнцөөс сонгосон юм а гэж хэлсэн. Бид нар энэ ертөнцөөс сонгогдсон, тусгаарлагдсан Бурхны хүүхдээр Деваажинд очих ард түмний нэгээр тусгаарлагдсан хүн бахна. Тэгэхээр аажмаар өөрчлөгдөх хэрэгтэй. Илчлэл 22 дээр ариун нь ариунаараа л байг. Зөвхт нь зөвхт явдлаа үйлцээр л байг. Бузар муугаараа л зөв бусыг үйлдэг чинь зөв бусаа үйлцээр л байг. Учир нь цаг ойрхон байна. Деваажинд очих хүн баг багаар илүү сайнаар өөрчлөгдөх хэрэгтэй. Там руу очих хүн нь илүү хорон муу болсоор тамд очих бэлтгэл нь хангагдана. Бид нар дахин эрх эзнийг хүлээж байгаа хүнийхээ ёсоор ариун байдал ба итгэл сүсэгтэйгээр тэр өдөр ирэхийг чин сэтгэлээсээ хүлээж амьдрах хэрэгтэй. Эзэн ирэхийг хүлээж байгаа хүн ариун байдал ба итгэл сүсэгтэйгээр амьдрах хэрэгтэй. Энэ дэлхийг сүлд нь галаар шүүх боловч бид нар Бурхны амласан ёсоор зөвхт байдал оршдог шин тэнгэр, шин газрыг бид хүлээж байна. Тэр газарт очих нь байна. Бид нар тэр шин тэнгэр, шин газарт тэр алдар сууд орох хүмүүс бахан. Тиймээс түүнд бардах сэтгэлтэйгээр би энэ ертөнцийн хүн биш ээ. Би энэ ертөнцөөс Бурхнаар сонгогдсон хүн гэж аажмаар үгээр ариун сүнсээр бид өөрчлөгдөж байгаад тусгаарлагдаад амьдрах хэрэгтэй. Ариун байдал гэж байгаа нь тусгаарлагдахыг хэлж байгаа. Луг 21-ээс хайж олъё.
Луг 21 21-ийн 34 34 34-ийг уншиж өгье. Хэд идэж уух явдал, согтуурал болон амьдралын санаа зовнилоор та нарын зүрх дарамтлагдахгүй тулд болгоомжлогтун. Тэрхүү өдөр хавх буух мэт та нар дээр гинт ирнэ. Энэ нь газрын бүх гадаргаар нутаглагчдын дээр ирэх болно. Харин болох гэж буй энэ бүхнээс зайлсхийх хүч чадалтай байж, хүний хүүгийн өмнө зогсохын тулд залбирч ямагт сэргэг байх тун гэв. Энд эзэн дахин ирэх тухай хэлэнгээ болгоомжлогтун гэж хэлж байна. Тэгэхгүй бол хэд идэж уух явдал гэж байгаа нь өөрийн махан биеийн хүснээр амьдрах нь хэд идэж уух явдал байх нь өөр зүйл биш. Согтуурал болон бас амьдралын санаа зовнилоор зарим хүн архинд хөтлөгдөөд амьдардаг. Зарим хүн амьдралын санаа зовнилоор зүрхэн дарамтлагдсан явж байдаг. Христэд итгэгч хүнч сэтгэл нь дарамтлагдсанаас болоод зүрх сэтгэл нь санаа зовнилоор их байснаас болоод итгэлийн амьдралаараа амьдарч чаддаггүй. Тэрхүү өдөр хавх буух мэт та нар дээр гинт ирнэ. Хавх гэж юу вэ? Хулганы хавх гэж байгаа. Хүмүүс хулганыг барих гээд хавх тавьдаг. Тэгээд түүн дээр нэг жижигхэн маханд гүнждийн тос түрхэхэд тавьчихдаг. За ээж хулгана нь хэлэхдээ. За хүмүүс биднийг барих гээд одоо тэнд махан дээр гүнждийн тос түрхээд тавьсан байгаа штэ. Тэгш очиж болохгүй шүү. Тэгсэн чинь нөгөө гөлчгийн тэгж ийн гин. За нэг үцгэд гайгүй айлгүй дээ. Үцгэд гайгүй. За нэг үнэртэйд үзвэл гайгүй айлгүй дээ. Үнэртэйл үтсэн. За нэг хазаад үзвэл зүгээр ах. За 100-гаал зогтчий. Тэнгүү тавханд баригдаал. Тэрнтэй адилхан аврагдсан хүн ч гэсэндээ энэ ертөнц рүү аажмаар ойртоод байла. Баг багаар. Тэгхийн бол энэ зүрхэн дарамтлагдана. Тэгхийн бол тэр хавхыг мэдрэхгүй ахна. Тэр өдөр хавх буух мэт гинт ирнэ. Тэгхийн бол хавханд гинт орох нь байна. Тэгвэл энэ нь газрын бүх гадаргаар нутаглагчдын дээр ирэх болно. Эзний эрхийг хүлээж байгаа хүмүүс тиймээс энэ дэлхийн ертөнцөөс хол байх хэрэгтэй. Энэ ертөнцийн махан биеийн санаа зовнилэгч гэсэндээ хойш тавиад энэ ертөнцийн уруу татлагт автахгүй байхаар өөрийгөө тусгаарлаад амьдрах хэрэгтэй. Гучин 6 камт унши. Харин болох гэж буй энэ бүхнээс зайлсхийх хүч чадалтай байж хүний хүүгийн өмнө зогсохын тулд залбирч ямагт сэргэг байх тун гэв. Эзэн айлдахдаа болох гэж буй энэ бүхнээс зайлсхийх хүч чадалтай байж энэ ертөнцийн зовлон сорилт тэр бүгдээс зайлсхийх хүч чадалтай байж дахин ирэх эзний өмнө зогсохын тулд залбирч ямагт сэргэг бай. Сэргэг амьдрах амьдрал байна. Залбирж байгаа амьдрал бол за бид нар бүгд гар утстай. Гар утсаар бол хизээч бай, дуудлага авч болно, дуудлага хийж болно. Тийм байдаг. Бид нар
Залбирал гэдэг бол Бурхантай байнга ярилцаж байгаа арга. Бурханд сэтгэл нээлттэй байгааг хэлж байгаа. Энэ нь сэргэг байгаа явдал бидний сэтгэл нойрон давтцсан байж ивэл эзэнтэй нөхөрлөл болохгүй. Үргэлж сэргэг байж залбир гэж байгаа нь Бурхантай үргэлж холбоотой байгаа байр байдлыг хэлж байгаа. Тиймээс бид нар энэ ертөнцийн гэм нүгэл уруу татлага түүнд унахгүй байхын төлөө хичээх хэрэгтэй. Лук 12-оос харъя. Лук 12 35-аас уншия. Лук 12-ийн 35. Таваас 37 хүртэл хамт уншия. Бэлхүүс чинь бүслээстэй, дэнлүү чинь асаатай байг. Та нар хурмын найраас эргэж ирэх эзнээ хүлээж буй хүмүүс шиг байх тун. Эзэн нэрээ тогшмогц тэд даруй хаалгаа нээх юм. Эзэн нэрх үед сэргэг байх болоод ёроолтэйе. Үннээр би та нарт хэлье. Эзэн нь бүсээ бүсэлж боолуудаа тухалхыг өрж тэдэнд үйлчлэнэ. Бэлхүүс чинь бүслээстэй. Бэлхүүс хизээ бүслээстэй яах вэ? Унтах үеэр бүслээстэй байхгүй үсттэй. Сэрүүн байгаад үргэлж ямар нэгэн ажил хийх бэлэн байдалтай байна. Дэнлүү чинь асаатай байг. Дэнлүү чинь асаатай байг. Бурхны үгийн дэнлүүг асаагаад унталгүй, суулгүй бай гэсэн үг биш. Бидний сэтгэл үргэлж сэргэг байж үгийн өмнө зогсож байх тийм байр байдалтай байх хэрэгтэй. Дэнлүү чинь асаатай байг. Энэ бол үргэлжилсэн зүйл байна. Та нар хурмын найраас эргэж ирэх эзнээ хүлээж буй хүмүүс шиг байх тун эзний нэрээ тогшмогц тэд даруй хаалгаа нээх юм аа. Израиль хүмүүсийн энэ хурмын найр орой эхэлдэг юм шиг байгаа. Тиймээс тэр хурмын найрын цаг уртсах юм бол тэр хурим дуусаад эргэж ирэх юм бол шүн дөлөөр ирдэг юм шиг байна. Тиймээс хурмын найраас эргэж ирээд хаалга тогшмогц даруй нээж өгөх тийм боолууд шиг бай. Тийм хүмүүс шиг бай. Эзэн нь хизээч ирээд тогшиж болох болохоор сэргэг байж явах ёстой. Нойрон давтцсан унтчивэл хаалга тогшвол босолгүй тэгэл байгаа давил эзэн ирэх үед зэмлүүлэх болно. Эзэн нэрээд сэргэг байвал тэр болоод ёроолтэйе. Үннээр би та нарт хэлье. Эзэн нь бүсээ бүсэлж боолуудаа тухалхыг өрж тэдэнд үйлчилнэ. Боолыгоо тийм байхыг харах юм бол эзэн нь баярлсандаа боолуудаа суулгаж ягаад эзэн нь бүсээ бүслээд тэдэнд үйлчилнэ гэж байгаа нь тэднийг дайлж цайлнаа гэсэн үг. Эзэн тэгж өгье гэж байгаа үг бахан. Бид эзэн хизээч ирсэн бай эзнийг угтаж авч чадах тийм сэтгэлийн байр байдалтай үргэлж сэргэг байх ёстой. Хоёрдугаар Петр 3. Хоёрдугаар Петр 3-ийн 8-9-ийг харъя. Хоёрдугаар Петр 3-ийн 8-9 хамт уншия. Хайртууд минь эзний хувьд харин нэг өдөр нь 1000 жил мэт, 1000 жил нь нэг өдөр мэт байдгийг та нар бүү март.
Эзэн удаашрлыг тооцдог зарим хүмүүсийн боддог шиг амлалттай хойрог биш үлээ. Харин ч тэр хэнийг ч мөхүүлэхийг хүсэлгүй, бүгдийг гимшил дээрээсээ хэмээн хүсэж та нарт төвчээртэй ханддаг. Эзэн нэг өдрийг 1000 жил мэт, 1000 жилийг нэг өдөр мэт бүгдийг гимшил дээрээсээ хэмээн хүсэж та нарт төвчээртэй ханддаг. Эзэн бүхий л хүмүүсийг бүгдийг гимшил дээрээсээ гэж хүсдэг. Сүрэлгүйгээр бүгдийг гимшил дээрээсээ аврагдаасаа гэж хүсдэг. Түүний төлөө төвчээртэй ханддаг гэж байна. Бурхны удаан төвчээрч гэсэндээ хязгаартай. Хязгааргүй хүлээдэг юм биш. Цаг нь болох юм бол Бурхан дуусгана. 15 дээрээс харах юм бол бидний эзний төвчээрийг аврал хэмээн тооц. Эзний төвчээрийг эзэн хэрвээ төвчээгүй байсан бол аврагдаж чадахгүй хүмүүс олон бах байсан тийм ээ. Бид ч гэсэндээ адилхан. Илүү олон хүнийг аврахын тулд Бурхан удаан төвчж хүлээдэг. Тийм болохоор бид нар яах ёстой вэ? Удаан төвчж хүлээж байгаа Бурханы сэтгэлийг тэгээд бид нар илүү олон хүмүүст сайн мэдээг тарааж авралт хүрэхэд нь тослох хэрэгтэй. Тиймээс бид нар дахин ирэх эзнийг хүсэн хүлээдэг. Бид амьдараа эзнийг угтаж авах боломжтой цаг үед амьдарч байгаа нь баталгаатай. Эзэн Матай 24 дээр түүнчлэн та нар энэ бүхнийг хараад үүдэн дээр чинь үүний ойрхон байгааг бас мэдэх тун. Энэ бүхнийг тохиолдохоос нааш энэ үеийнхэн өнгөрөн одохгүй гэж хэлсэн. Төгсгөлийн үед биелэгдэх шинж тэмдгүүдийн тухай хэлэнгээ энэ бүхнийг хараад энэ бүхэн биелнэ гэдгийг хэлсэн. Энэ бүхнийг хараад үүдэн дээр чинь үүний ойрхон байгааг бас мэдэх тун. Хол байгаа юм биш. Үүдэн дээр чинь байна хүний хүү. Энэ бүхнийг тохиолдохоос нааш энэ үеийнхэн өнгөрөн одохгүй. Эзний дахин ирэхийн өмнө биелэгдэх ёстой шинж тэмдгүүд биелэгдэх үед тэр үеийн хүмүүс амьд байх үед хамгийн баталгаатай нотлого бол Израиль үндэстний дахин сэргүүлт байгаа. Инжирийн модны мөчөр хэдийн зөвлөрч навцаа дэлгэхэд 100 ойрцсныг та нар мэддэг. Үхсэн мэт байсан Израиль үндэстэн 2000 жилийн дараа гинт тусгаар тогтносон. Одоо хүчрхэг улс болсон. Израилийн дахин сэргэлт нь эзний дахин ирэлтийн шинж тэмдгүүдийн хамгийн баталгаатай байна. Энэ үеийнхэн өнгөрөн одохоос өмнө тиймээс шинж тэмдгүүд биелэгдэж байгаа үеийн хүмүүс амьд байх үед эзэн ирнэ гэж амласан. Аль үе вэ? Бидний үе байх нэ. Бид амьдараа эзнийг угтаж авч болох хамгийн гайхалтай цаг үед амьдарч байгаа. Тиймээс ухаан сэргэг байж дахин ирэх эзнийг хүсэн хүлээгээд амьдрах хэрэгтэй. Хамт залбирая. Энэрэнгуй Бурхан аав минь, Бурханы төлөвлөсөн энэ төгсгөлийн цаг үед ертөнцийн олон хүмүүсийн дундаас биднийг дуудаж аварч өгөөд ариун болгож тусгаарлаж өгсөнд баярлалаа. Тун удахгүй дахин ирэх эзнийг хүсэн хүлээж тэмүүлж байна. Бид үлдсэн амьдралдаа дахин энэ ертөнцийн хоосон зүйл сэтгэлээ алдалгүй, махан биеийн хүслийг дагаж амьдралгүй, зөвхөн Бурханы ариун хүслийг дагаад дахин ирэх эзнийг хүсэн хүлээж суу алдартайгаар эзнийг хүлээж авч чадах тийм бэлтгэлтэй амьдрч чадхад удирдаарай. Бид үлдсэн амьдралдаа эзний үг болон ариун сүнсний хүчээрээ биднийг удирдах өгөөрэй хэмээн бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен.